Шүүхэн шинжилгээний үндэсний хүрээлэн хохирогчийн дүгнэлтийг одоо цаг хугацааны хувьд харилцан адилгүй гаргадаг ч одоо олон улсын төвшөнд технологиг нэвтрүүлэн тухайн шүүхийн дүгнэлтийг үнэн бодитоор гаргадаг гэдгийг холбогдох албаны хүмүүс хэлж байна. Шүүх эмнэлгийн дүгнэлтээр нас барсан шалтгаан мансууруулах, согтууруулах төрлийн бодис хэрэгэлсэн зэрэг тухайн хохирогчийн ямар шалтгаантай гэдгийг тогтоодгоо. Энэ утгаар навч үзвэл шинжилгээг хийхэд шинжээч дангаараа хариуцдаг байна. Өөрөөр хэлбэл суурилагдсан тоног төхөөрөмж бүхий лабораторийн тусламжтайгаар олон шинжээчд багаар ажиллаж шалтгааныг тогтоодгоо. Хуулийн байгууллагт ямар асуудал тохиолдсон байна, тулгарсан байна, тэрээс хамааруулаад олон шинжээчнэр орж ирдэг. Өөрөөр хэлбэл цогцоос авсан дээжс дээр бол тусгай шинжилгээний лабораториудын үйл ажиллагаа, тэр химийнх байна уу, тэр физикийнх байна уу, хор судлал байна уу, биологи, бактериологи гэх мэтлийн ийм лабораториуд. За нөгөө тэгүр наваад өгч юм гарын мөр зарим багт техник хэрэгслийн ийм лабораториуд зайлшгүй шаардлагатай асуудлууд бол байдаг. Эднэр маань нэгтгэгдэж нэг дүгнэлт болдог байх нэ. Нас барсан шалтгаан нөхцөлийг тодорхойлохдоо чухам ямар хүчний үйлчлэлийн улмаас, жишээлбэл галт болон хүйтэн зэвсгийн үйлчлэлээр, аль эсвэл автоаварын улмаас, мохо буюу мод чулуу ашиглан зодуусны улмаас, эсвэл архаг хууч өвчнөөс зэргийг лабораторийн шинжилгээний дүнг үндэслэн гаргадаг байна. Тэгэхээр энэ шинжээч эмчийн авсан дээжс төр хийж байгаа лабораториуд маань үндсэндээ дэлхийн жишгт тохирсон стандартаар бол үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгэхээр одоо бид нар бол дэлхийн төвшингийн жишгийн үйл ажиллагаа явуулж байна гэж үзэж болно. Цаашид ДНК-гийн шинжилгээг бүрэн хэмжээнд хийж олон улсын төвшөнд нийцүүлэхийг зорж байна. ДНК буюу гений шинжилгээг манай мэрэгжлийн хүмүүс 6 жил судалж тодорхой ахиц гарсан. Үүнийг дэлхийн төвшөнд хийхийг хүсдэг. Ялангуяа хүний амь хохироосон онц хүнд хэрэг, хүчин дэрмийн хэргийг ДНК-гийн аргаар судалж гарцаагүй нотолгоог гаргадаг тийм лаборатори хэрэгтэй байгааг энэ үеэр онцолж байна.